Ерөөсө гуниглахгүй харагдаад байгаа байхгүй юу? Ээжээс What's up, guys? Тэгээ өнөөдрийн бичлэгээр би найзыгаа ингээд залгаж prank call prank юм. Тэгээд би Тэмүүлэн эхлээд prank хийж байгаа байхгүй. Тэгээ яаж вэ гэхээр би ингээд Японы яваа сургуулиас гараад аягүй олон жил амьдрах нэ. Тэгээд намаа ямар ч тэгээ ер сургуулиас гарах л утгатай prank хийж гин. Тэгээд би Тэмүүлэн ямар reaction гаргах юм бэ ерөөсөө өөр догдлоод байна. Одоо бүгд зээж одоо өмнө мэдээгээ хэлээгээд бичье. Би ч нэг өмнө мэдээгээ хэлье. Өнөөдөр аягүй муухай байна. Учир нь бол би Япон яваад сургуулиас гарна. Тэгээд манай гэр бүл ярилцсан л та, одоо би яг сургуулиасаа гараад Япон руу яваад их олон жил сураад амьдарна гэсэн үг. Тэгээд чи намайг мартах уу? Баяр штэ. Аа. Чи Би яг маргааш манай онгоц хөдлөнө. Тэгээд намайг явахад чи намайг санах уу? Аа. Тэгээд би жил байх юм. Жил явахгүй, бүр тэр 10 жил бүр ингээ бүхэл бүтэн 10 жил ингээд явна. ингээд тэнд Япон руу яваад ингээ сургуульд ороод тэгээд сургуулиа төгсөөд ирж магадгүй. Эсвэл бараг би Японд очиж холиж чадчих болно шүү дээ. Болохгүй. Боломжгүй. Японд очиж бичлэг хиймээ тий YouTube-ээр. Хийх чадахгүй, их завгүй болчихгүй юу? Тэгээ завтай байхдаа хийнэ тий. Бараг л өдөржингөө завгүй болох байх таа. Аа. Тэгээд би ерөөсөө YouTube хийхгүй, YouTube channel-аа устгах байхгүй юу? Гэлээ. Мм. Тэгээд чи надад хэлчих чинь би маргааш үгүй би ангидаа хэлэх юм тий. Ангидаа хэлэхгүй, би одоо ара араас нэг нь хэлнэ. Гэхдээ би багшд ерөөсөө хэлж чадахгүй байгаа байхгүй юу? Багш аягүй гомдоно гэж бодоод. Тэгээ чамд багш юу хэл яаж хэлнэ гэвэл ер нь яаж хэлнэ гэж зөвлөгөө байна уу? Мэдэхгүй байна. Би муу мэдэж юм яа наад чи тэгж хэлсэн. Чи ядаж нөгөө багштайгаа goodbye гэсэн бэлэг өгч болно шүү дээ. Тэр нь хэрэг гуниглаж байна. Эсвэл чи баярлаад байгаа юм уу? Бэлэг юм уу? Эсвэл чи илүү эсвэл чи баярлаад байгаа юм уу? Юу гэж тий? Юу юу баярлаж? Тэр ерөөсөө нэг тийм гунигласан харагдахгүй байгаа байхгүй юу? Би бол гунигладаг л нэ. Гэхдээ яг дотор аймар гуниглах байхгүй гэдэг. Чи ерөөсөө нэг гуниглахгүй харагдаад байгаа байхгүй юу? Чи ерөөсөө гуниглахгүй харагдаад байгаа байхгүй юу? Одоо би ерөөсөө нэг дэх өдөр ирэхгүй. Би яг маргааш онгоцондоо суугаад хөдлөн. Чамд ер нь хэлэх сүүлчийн үг байна уу? Аа? Чамд ер нь надад хэлэх ямар сүүлчийн үг байна уу? Манай зураг аваад тэгээд. Ээжээс. Тэр хэр гуниглаад байгаа юм? Хамгийн сүүлийн үгээ хэлье. Энэ prank байсан юм аа. Чи нэрээ. Би зүгээр чамайг нэ тэгэж яваа гэхээр яаж гуниглах бол, яа хийх бол, яадаг бол гэж хэр миний сайн найз байх бол гэж би шалгаж байсан байхгүй юу чамайг. Тэгэж би зурсан чи юм шиг. Би сая аймар бэлэр уйллаа худлаа. Жигтэйс уйлаад байсан юм уу? Ийшээ. Би чамайг гэхдээ ийм жоохон тийм иймэрхүү reaction гаргана гэж юусоо бодсонгүй л дээ. Солонгоо чатан дээр байхгүй наа. Би өнөөдөр чи Солонгод чадлаагүй мэн тий өнөөдөр. Угаасаа байжсаа гарчлаа яг уу. Олон сургууль сандар алаа. Яа, одоо намайг тэгэж гуниглаад байж байхад нь хажууд нь киндер задлаад байжсэн юм уу? Намайг одоо тэнд гуниглаад байж байсан чинь киндер оролдоод байжсэн юм уу? Үгүй, чамайг нөгөө нэг prank хийж хэлэхэн киндер онгойлгоод байж юм. Prank байсан шүү зөө. Гэхдээ би бол сургуульдаа бол өөр явна, сургуулиа төгсөд л явна. Өөр тийш ерөөсөө явахгүй. За, тэгээ хоёулаа өөр найзууд байна за. За яа. Хайртай шүү. Хайртай юу надаа? Хайртай. Хайргүй юу үгүй юу? Хайргүй? Угаасаа санаагүй хэлчихлээ. Сайн амтаж бака. Би нөгөө төлөрөн засаад ярьлаа за. За. За, пока. Bye. Bye.